Би өндөр болсон. Ээж төглөөний хам цай гэрбэлнэ. Ээж маань ширээд намайг магтах байхдаа би таны ээдтэй шүү. Дүнтэй баха. Хамтдаа хаад бүтэнтэн хүнэ. Миний хамгийн дуртай үгэлтэй кино. Би Супермен хувцастай нэмчихэн. Эсвэл чадах болов уу? Нисмэр бэн. Би бол Супермен. Аа, чонгоорад. Өөртөө тоглож байна. Сайн уу наачаа? Би гармаар тэн. Ээж, миний хайртай бүмгийг урслаа штий. Ээж, миний бүмгийг аваад өглөө. Надад туслал да. Ээж, харин та анхаарлаа битгий сулруулаа.